Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын хурлын чуулганы хурлааны эдийн тухай хуулийн 73-р зүйлийн 73-2 дахь хэсгийг заасны дагуу төсвийн байнгын хорооны 2024 оны 11-р сарын 8-ны өдрийн хуралдаанаар Монгол Улсын 2025 оны төсвийн тухай хууль баталсантай холбогдвол авах зарим арга хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэхээр санал дүгнэлт гарган та бүхэн танилцуулж байна. Монгол Улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төсөл батсантай холбогдуулан төсвийн төслийг чуулганы хуралдаанаар хэлэлцэх үед Монгол Улсын хурлын нэр бүхий гишүүдээс гаргасан санал шаардлагыг харгалцан төсвийн доктортой байдлын тухай хуулийн 15-р зүйлийн 15-ын 1-р хэсэг заасны дагуу улсын төсөв макро эдийн засгийн төлөв байдал болон төсвийн тусгай шаардлагыг баримтлахад нөлөөлөх талаар үнэлгээ хийж Монгол Улсын хурл танилцуулах Төсвийн тухай хуулийн 34-р зүйлийн 34-ийн 1-р заасны дагуу төсвийн тодтоглын төслийг 2024 оны 12-р сард багтаан Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлэх төсвийн тодтоглын төслийг төрийн мөнгөний бодлого нийцүүлэн төсөв үр ашигтай хэмнэлтэд байхаар төлөвлөлтийг сайжруулах төсвийн зарлагыг нэмэгдүүлснээр нийгэм эдийн засагт үзүүлж болзошгүй эрсдлийг урьдчилан тооцоолж төсвийн урсгал зарлагыг бууруулах чиглэл баримтлан боловсруулахыг Монгол Улсын засгийн газарт даалгахаар дээрх тогтоолын төсөл тусгасан болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүнжээ бачиргал тогтоолын төсөлд төсвийн тодтогтол өргөн мэдүүлэх хугацааг тосгохгүй байх. Улсын хурлын гишүүн Хэ Ган Хуйг төсвийн тодтоглын төслийг 2025 оны 1-р хуулилд өргөн мэдүүлснээр төрийн байгууллагууд үйл ажиллагаагаа хэн явуулах боломжгүй болох тул хугацааг өөрчлөх. Улсын хурлын гишүүн Гэд Амдан Ям Тэ Ау Бакир нар төсвийн тодтоглын төслийг 2024 оны 12-р сард багтаан өргөн мэдүүлэх талаар Улсын хурлын гишүүн Гэ Ганбаатар төсвийн тодтоглын төслийг 2025 оны 2-р хуулилд багтаан өргөн мэдүүлэх талаар санал гаргаж үг хэлсэн болно. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-24-р хэсэгт заасныг баримтлан Улсын хурлын гишүүн төсвийн байнгын хорооны дарга Цэ Даваасүрэн Монгол Улсын 2025 оны төсвийн тухай хуульд баталсантай холбогдвол авах зарим арга хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийг анхны хэлэлцүүлгээр нь батлая гэж гисэн гормийн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонд эндсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын 2025 оны төсвийн тухай хууль баталсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Байнгын хорооны санал дүгнэлттэй холбогдуулан асуулт асууж үг хэлэх улсын хурлын гишүүд